Сайн байна уу? Юуны өмнө бидний урилгыг хүлээгэн авч ирсэн аав ээж, ах дүү, найз нөхөд, ажлын хамт олондоо маш их баярлалаа. За бидний хувьд бол зураг авалтын маань нэг онцлог нь болохоор маш олон километр замыг туулж ерөнхийдөө газар үзээд маш олон зүйлийг таньж мэдхийн тулд ингэж явж байгаа. А зүгээр нэг ингийн нэг газар руу очиод ч юм уу, тэрэл амралтын газар руу очиод ингээд ингэж зогсоод зураг авахыг хүсээгүй. Аль болох одоо хадам аавынхаа, хадам ээжийнхаа төрсөн нутгуудаараа аялангаа найз нөхөдтэйгээ зураг авахлаад явж байгаа. Хоёр найз минь хөрмийн зураг авалтын эхний өдөр одоо бид бүхэн гэрчийн зураг авалт хөрмийнхаа зураг авалтын эхний өдөр дээр Өвөрөнгөө аймгийн эзлэн цэцлэгт дээр ирчихсэн. Байцгаач энэ одоо ингээ бүгдээрээ хувцас солицгаацаа зураг авалтанд явах чинь. За бүгдээрээ ийшээ хүмүүстэй олцгаая. За зураг авалтын эхний өдөр сэтгэл ямар байна? Сэтгэл маш өндөр байна. Жохон халуун байна. Гэхдээ амар гоё. Одоо ингээ бодох гал хүлээгээл сууж байна. Сэтгэл бол өндөр байна. Амар догтлж байна. Тэгээ марц зург мурга авахулж үзээг одоо тэгэл марц авахулна да. Натур зураг авалтын манд дараагийн зогсоол ингээд бит хоёрын жил амьдэржсэн газар ирчээд байж байна. Бидний гинчээ хүлээ авч амттай хоол 5 дахьтаа орчинд ингээд амралсанд удирдлагуудтай бол ажлынхаа хамт олонд маш их баярлалаа. За тэгээ бид нэр болохоор маргааш өглөө эндээс Архангай зүг явахаар. Манай зураг авалтын баг яваад Арангай Суман гол дээр ирсэн байна. Суман голын гүрийн арт харагдчихэд тэгэд манайхаа хоёр найзынхаа төлөөс аягүй сэтгэлээ гаргаж явууцгаач байна. За найз яаж ингэж яваад хол замд яваад ядарч байна уу? Оо, ерөөсө ядарахгүй харин ч үр сэтгэл санаа амир өдрөг баяртай байна. Ядарснаа ерөөсө мэдэхгүй нөө. За өнөөдөр аяллалын 2 дахь өдөр замдаа нэг буудал тонсон байгаа. Тий. А хөрмийн зураг авалт үндсэн нэг 2-3 зураг авалтанд орлоо.
За ядарч нь үү яа чи? Гүү юу ч ядархгүй гэдэг. Одоо ингээ хувцовцоо бүр ингээд бариад явдаг. За тэгэл энэ хөө бичлэгийг үзэж байгаа бүх зочидтай ирсэн хүмүүстээ маш их баярлалаа. Хотоос ч одоо гараа 630 гаруй км зайтай ирсэн. Одоо энэ чулуутын гол суман гүр хоёроо хөтлцөл дээр энэ суман гүр суман голын гүрэн дээр ирсэн байна. Тэгээд сэтгэл өндөр байна. Мэдээж өндөр байна. Догтлж байна. За ингээд энэ аялалд маань хамт явж байгаа бүх найзуудтай маш их баярлаа. Энэ олон километрт өөрсдийнхөө ажил цагийг зохицуулаад цуг явж байгаад маш их баярлж байна. Бид нэр хамгийн эхлээд 9 засархаа дээр зураг авсан. Дараа нь нааша хар өрөн дээр 1100 гороор зураг аваад тэгээд Арангад ирээд Суман гол дээр очиж зураг авлаад чулуутын гол Суман гол хоёрыг нийлдэг огтлолцол дээр тэгээд одоо хамгийн сүүлийн бай маань Тэрхийн цагаан нуурын дээр Арангаа хамгийн тариад сумын Тэрхийн цагаан нуурын дээр ирсэн байна.